600 зарим сая төгрөгийн бус төгөөд тусламж манай улсад үзүүллээ. За энэ удаад био аюулгүй байдлын чиглэлээр хөрөнгө оруулалт хийсэн байна. За өнөөдөр зооны өвчин судлалын үндэсний төвд үнд бүхий тоног хөрөмж хүлээлгэ өглөө. За мал амьтны гоц халдварт өвчин гарсан тохиолдолд яаралтай илрүүлэх шинжилгээ хийхэд илүү хүчтэй болж байгааг мэргэжилтнүүд хэлж байна. Улс орны био аюулгүй байдлыг хангах гэдэг нь хувиргасан амьд организмас хүний эрүүл мэнд, амьт ургамал болон биологийн олон янз байдалд сөрөг нөлөө үзүүлэхээс урьдчилан сэргийлэхийг хэлдэг юм а. Тиймээс байгаль орчин аюулжуулчлалын яамны дэргэдэх био аюулгүй байдлыг хангах үндэсний хороо Европын холбооны хим биолог, цацраг идэвхт болон цөмийн эрслийг бууруулах санаачлалтай хамтран Төв Азийн орнуудад био аюулгүй байдал, био хамгааллын чиглэлээр хамтран ажиллаж байна. Энэ хүрээнд өнөөдөр Европын холбооноос манай улсын био аюулгүй байдлын чиглэлд шаардлагатай тоног төхөөрөмж гардууллаа. Энэ P53 төслийн хүрээнд Монгол улсад нэг шаардлагатай байгаа одоо лабораторийн тоног төхөөрөмжийн одоо эхний шатыг гардуулж байна. Нийтдээ 669.3 сая төгрөгийн тоног төхөөрөмжөөр одоо хангагдсан. Үүний эхлэл нь 280 гаруй сая төгрөгийн тоног төхөөрөмжийг бид өнөөдөр гардуулж байна. Энэ тоног төхөөрөмжүүд одоо Монгол улсын одоо мэрэгжлийн одоо сургууль мэрэгжлийн хүрээлэнгүүд одоо мэрэгжлийн лабораториудад ирснээр бид альва одоо аюулгүй байдлыг хангах судалгаа шинжилгээг богино хугацаанд орчин үеийн үр дүнтэй технологи ашиглан үр дүнтэй хийх боломжтой болж байгаа. Хим биолог цацраг цөмийн эрсдэл бол одоо сүүлийн жилүүдэд дэлхийн тахны нэгэн тулгунтсан асуудал болоод байгаа. Энэ асуудлыг зохицуулах, энэ үйл ажиллагаанд одоо дэлхийн хүмүүсийг улс орнуудыг одоо бэлэн байдлыг хангахын зорилгоор үйл ажиллагаа явуулахын тулд холбоонд багтаагүй бусад орнуудын био аюулгүй байдлыг хангах, био аюулгүй байдлын чадварыг бэхжүүлэх энэ чиглэлд үйл ажиллагаа явуулах гэж зохион байгуулж байгаа энэ төсөл бол P53 төсөл юм байна. Улс орнуудын өмнө хим биологийн эрсдлийг бууруулах бодлого боловсруулах нь тулгымцсан асуудлын нэг болоод байгааг байгаль орчин аюулжуулчлалын сайд онцлон хэлжүүлээ. Тиймээс эрсдлийг бууруулж, урьдчилан сэргийлэх чиглэлд бэлэн байдлыг хангахад эдгээр тоног төхөөрөмжүүд нэн чухал гэдгийг албаны хүн хэлж байна. Өнөөдөр энэ P53 төслийн хүрээнд манад гэл агуулгач лабораторийн тоног төхөөрөмж, за CO2 агуулсан инкубатор гэдэг хоёр тоног төхөөрөмж эхний хэлжинд гардуулж байгаа. За энэ нь бол одоо зооноос өвчлөл халдварын чиглэлээр тавлгаа лаборатори үүргүцдэг манай байгууллагууд бол бас тулгундж байгаа зайлшгүй хэрэгцээтэй байгаа багшуудын нэг. Зооны өвчин судлалын үндэсний төв нь өнөөдрийн өгсөн тоног төхөөрөмжүүдийг ашиглан байгалийн голомтод мал амьтнаас хүнд халдварлагдах гоц халдварт өвчнийг тандах, халдварын эрсдлийг багасгах, хүн амын өвчлөл, эндэгдлийг бууруулахад анхаарч ажиллана гэдгээ илэрхийлсэн юм а.